Цуслангийн чиглэлд зам тээврийн осол гарах тохиолдол гарсаар байна. Иргэд ихэвчлэн хайс хашлага давж шургаж осолд өртөж байгаа бол жолооч нарын хувьд хурд хэдрүүлэх зөрчил ихээр гаргаж байна. Энэ тал дээр Сүхбаатар дүүргийн цагдаагийн хилцээс анхааруулгах сэрэмжлүүлгийг хөргүүлж байна. Тодорхойлбол зам тээврийн ослоос сэргийлэх гол шалтгаан нь иргэдийн ухамсар байдаг. Жолоо барихтаа согтууруулгандаа хэрэглэхгүй, цуслангийн замд явахдаа хурд хэтрүүлэхгүй зэрэг асуудлыг мөрдөхгүйгээс ийхүү асуудал үүсч байна. Олон буудлын арын замууд, мөн бэлгэсэлхийн замуудад өглөө оройн цагаар, замун одоо өдрийн цагуудаар ийм цагуудаар тодорхой цагуудаар байршлаа үржиж хяналт шалгалтыг эрчимжүүлж байгаа. Яг энэ иргэд ус хандж хэлэхэд анх одоо хууль эрдчихснээс хойш согтуур тэрэрс жолоо зурчлал нэг дүүрэгтэй нэг 5-аас 6 ч гэдэг юм ийм одоо байдаг гэсэн бол одоо бол яг одоо буцаад эвэндээ орж байна. Яг одоо дулаан таны үйлрэл гэсэнтэй холбоотой бол Сүхбаатар дүүргийн хувьд хэмээл өдөртөө нэг 10-аас 15 тэрэрс согтуур жолоо зурчлал илрүүлж байгаа. Энэ маань шөнө одоо илрүүлсэн зурчлал өдрийн илрүүлсэн зурчлалтай нийлээд 15 орчим зурчлал илэрч байгаа. Энэ маань маш өндөр тоо юм. Энэхүү зам тээврийн ослын тэргүүлэгч шалтгаан нь согтуугаар тээврийг хэрэгсэл жолоодох тохиолдол байсан бол нөгөө талаар хурд хэтрүүлэх зөрчил цуслангийн шин замд гарсаар байгааг замын цагдаа хэлж байна. Энэ тал дээр явуулын хурд хэмжигч ажиллаулж байгаа ч за зөрчил буурахгүй байгаа юм байна. Иргэд жолооч ямар одоо арга хэмжээ авч үүнийг дасан зогсоох чиглэлээр явж байна гэвэл цуслангийн замуудад бол явуулын одоо хурд хэмжигчийг одоо тавьж байна. Яг одоо энэ зам дээр тэр зам дээр гэлгүүгээр одоо зөөврийн хурд хэмжигчийг одоо тогтмол байрын сольж тавьж хурдын одоо хэмжигч энэ одоо ажлыг одоо эрчимжүүлж ажиллаж байгаа. Цаашдаа осол зөрчлийг бууруулахын тулд тодорхой арга хэмжээ авч эхэлсэн байна. Тухайлбал цуслангийн замд хурд хэтрүүлсэн бол эрхийг нь шууд хасгаар олж байгаа юм байна. Түүнчлэн байнгын эргүүл гарч согтуугаар тэврийн хэрэгсэл жолоодсон зөрчлийг хянаж байгаа тухай иргэдэд сэрэмжлүүлж байна.